Сайн байцгаана уу хүм үзэгчдээ эртний эзэн цаг үеийн тодорхойлогын ярилцлагын эхлэл дугаар эхэлж байна. За энэ удаагийн мань нэвтрүүлэгт эртний төлөврийн ерөнхий захирлын эдийн засгийн асуудал эрхэлсэн орлогч Булгаагийн Алтай Хуяр, худалдааны асуудал эрхэлсэн орлогч Батамгалангийн Болдоотар нар оролцохоор хүрэлцэн ирсэн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа та бүхэн. За манай компани үйлдвэрлэх хүчин чадлыг нэмэгдүүлэхэд сонцгой анхаарч энэ жил бажуулах фабрикийн өөрөө нутагт хэсгийг ашиглалтанд оруулаа. Тэгэхээр оны эхний хагасчлын байдлаар үйлдвэрлэлийн мань үзүүлэлтүүд хэр байгаа бол энэ тухай мэдээлэлээр ярилцлага эхлэе гэж бодож чад. Үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх асуудал бол зайлшгүй одоо амьдралаас урган гарч ирж байгаа асуудлаа. Сүүлийн жилүүдэд манай илүү урхан ашиглалтын төвшин доошилж хөдрийн агуулга буурснаар бидний жилд олох орлогын хэмжээ буурах ийм байдал гарч ирсэн. Тэгэхээр хэрэгцээгээ хангахын тулд үйлдвэрлэлээ цаашид тогтмол авч явахын тулд бид нэр орлогоо нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай болсон. Тэгэхээр энд бол хамгийн оновчтой зөв гарц бол олборлолтоо нэмэгдүүлэх ийм амдэрлийн шаардлага гарч ирж байгаа. Тэгээ үүний дагуу одоо сүүлийн жилүүдэд тодорхой төлөвлөсөн арга хэмжээ хэрэгжүүлж энэ оны 6 дугаар сарын 20-нд бид нэр өрийн нутгал маягжуулах хэсгийн өргөтгөлийг одоо хүлээж авсан. Үүгээр одоо бид нэр жилийнхаа олборлолтыг 6 сая 5 өдрөөр нэмж жилийн олборлолтын хэмжээ нийт 32 саяд хүрч байгаа. Ингэснээрээ бид нэр орлогын хэмжээг тодорхой хэмжээгээр нэмэгдүүлж цаашид одоо үйлдвэрлэлээ найдвартай авч явах боломжийг хангаж байгаа маа. Гадаад худалдааны бас хэмжээч тэрээр нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ, тийм. Ер нь бол 15 оны эхний хагас жилийн байдлаар үйлдвэрлэлийн төлөлгөө бол нэг 10 орчим хувиар давж үйлсэн байгаа. Дээр нь нэмээд одоо сая гисийн ашиглалтанд орсноор бол бид нар үйлдвэрлэх хэмжээг бол бас нийт бүтээгдэхүүн гаралтыг бол 25 орчим хувиар нэмэгдүүлж байгаа. Энэ хэмжээгээр бол гадаад борлуулалт одоо өсч үйлдвэрлэлийн мэд борлуулалтын хэмжээ өсөж байгаа. А гэхдээ бол бас мэдээж энэ өдрүүд бол засийн гадаад дах орлогын үн бол одоо бас төдийлөн сайн биш байна. Тэгэхээр засийн үн 2011 оны дунджаар 8821 байснаас хойш энд өнгөс ер нь үндэсэнгүй л дээ тэгсвэл энэ жил шинжээчдийн үзэж байгаагаар нэг талаас ам долларын ханш чангарч байгаа металлын ханшид ер нь бүхэлд нь нөлөөлж байна гэдэг. Өөр ямар хүчин зүйлсүүд яг засийн ханш ингэж унсаар байхад нөлөөлж байгаа бол? Тэгээ 2011 оноос хойш бол сүүлийн 5 жилийн хугацаанд засийн ханш тогтмолтой одоо уралдаж байна гэж ингэж үзэж байна. Тэгээ энэ дээр бол хэд хэдэн өвчин зүйлүүдийг бол шинжилж тэлж байгаа. Хамгийн эхний өвчин зүйл бол засийн дэлхийн нийтийн үйлдвэрлэлийн хэмжээ болон өрсөн 5 жилийн хугацаанд бол 20% өссөн. Тэгтэр засийн үнэ өсөнгөөт үйлдвэрлэх энийг бий болгох сонирхолтой улс орнуудын тоо ул урхай тоол ерс нэмэгдэж байна. 20% гэдэг нь их том толдо. Тэр хэмжээгээр үсийн өөрөх нь нөөц одоо борлуулж байгаа нийлүүлэлт бол өсөрөх нэмэгдлээ. Хангалттай хэмжээний нийлүүлэлт эрэлтээсээ бол давсан нийлүүлэлт бий болж байна. Тэр хэмжээгээр бол одоо үсийн хадгалалт нэмэгдээд ингээд нөөц бол өсчлөө. Тэгэхээр энэ нь бол ихний гол хүчин зүйл. Нөгөө нэг гол хүчин зүйл нь бол дэлхийн эдийн засаг өөрөө бас дэлхийн нийтээрээ жоохон солирох хандлагатай байна. Ер нь дэлхийн нийтийн эдийн засгийн өсөлтийг бол өмнө нь бол дунджаар 5 орчим хувьд өлөлдөг байсан бол одоо бол 2.5-аас 3 орчмоор л ингэж дэлхийн банк босод олон улсын байгууллагууд бол харж төлөвлөд байгаа нь бол эдийн засаг сулрч байгаа харуулдаг. А дээр нь нэг гол засийн гол тоглогч үү нийт засийн хэрэглээний 40 орчим хувийг эзэлдэг хятадын зах зээл өөрөө бас сүүлийн жилүүд ялангуяа өсөлт нь бол хурд нь бол саарлаа. Өмнө нь 10-11% өсдөг байсан эдийн засаг өнөөдөр 6-7% өсөлттэй. Тэгэхээр энэ том эдийн засаг өөрөө тэр хэмжээгээр бол одоо бас сар мөгчөж байна. Энэ нь өөрөө засийн худалдаа авалтанд бол бас шууд нөлөө үзүүлж байна гэж. Тэгээд хятадын эдийн засаг чинь өмнө нь бол одоо энэ бол зах зээл нь бол олон өргөн тэлээ явчих юм байна гэсэн юм хүлээлт бол ялангуяа эхний 2000 оны эхний 10 жилд бол байсан. Тэр хэмжээгээр бол одоо бүхэн бол тийшээ бараа бүтээгдэхүүн одоо төвхийдийг бол хангалттай хэмжээгээр нийлүүл болох юм байна гэсэн төсөөллөөр бол өсөрөх зүйл бэлдсэн. Харамсалтай нь тэр бол одоо тогтвортой биш байж гэдэг бол ялангуяа сүүлийн 6 сарын хугацаа бол харуулж байна гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр дэлхийн зах зээлээр засийн үн буурсаар өнөөдрийн байдлаар гэхэд
Лондонгийн металлын бирж дээр 5103 ам долларт хүрчлээ шүү дээ. Ер нь яг энэ зэсийн огцон уналт нь манай үйлдвэрийн үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлөх бол? Тэгэхээр зэсийн үнэ уналт бол сүүлийн 3 жил ерөнхийдөө тогтмол ингээд унаад яваад байна. Зөвхөн өнгөрсөн жилийн өнөөгийн яг 9 сарын өмнөх байдлаар ингээд харьцуулаад үзэхэд 978 Америк доллар буюу тоон тогтмол ерөнхийдөө бараг 1000 долллараар унцлаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо гинтийн үзэгдэл биш юм аа. Тэгээ үүнийг бол олон улсын шинжээчд урьчилж харж хэлж байсан, ярьж байсан. Үүнтэй уялдуулаад компанийн удирдлагын зүгээс ажлын хэсэг байгуулж одоо хямралын үед ямар арга хэмжээ авах вэ гэдэг талаар програм боловсруулсан. Тэгээ энэ дээр бол 500 долллараар унахад ямар ямар арга хэмжээ авах вэ? Дараагийн 500 долллараар унахад дахиад ямар арга хэмжээ авах вэ гэдэг тодорхой тусгасан ийм хямралын эсрэг програм бид нар боловсруулсан. Ийм байсан учраас бидний хувьд бол одоо барьцаалдах одоо тийм самарлах тийм юм болов байхгүй. Яг шитраас арга хэмжээнүүдэд төлөвлөсөн байцаа. Тэгэхээр одоо эхний ээлжинд бол бид нэр гадаа төмөлтэй зогсоож байна. Мөн холбооны зардлыг хязгаарлаж хасж байгаа. Жишээлбэл бол одоо өнөөдөр 1000 гаруй хэрэглэгч гаруйц хэрэглэж байна. Тэрний 1000 хэрэглэгч нь бол сар тутам 12,000 төгрөгийн одоо төлбөр үйлдвэрээс хийж байгаа. Үүнийг одоо бид нар бас нэг 10 хөдөөгөөр хасч 10,000 болгоё гэсэн ийм бодолтой байна. За хэвлэл материалын зардал, хэвлэлийн зардал гэдэг одоо бас нэлээд их хэмжээний зардлууд байдаг. Ийм үүнийг бол одоо бид нар бас хязгаарлана. За ажилд хүн шинээр авах асуудлыг бид нар зогсоож байна. За худалдаа авалтыг зайлшгүй одоо үйлдвэрийн шаардлагатай сэлбэг материалыг л авна. Түүнээс одоо үндсэн хөрөнгө гэдэг юм уу яг үйлдвэрийн жигд ажиллагаанд нөлөөлөхгүй бүхэл зардлыг одоо бид нар хязгаарлах, багасгах, зарим зардлуудыг бол зогсоох ийм алхмуудыг одоо тэр хямралын эсрэг програмынхаа дагуу авч хэрэгжүүлэхээр ийм шийдвэр гарч байгаа. Одоо үнэ өмөр гашгүй одоо тушаал гарна. Тэгээд одоо энэ бол зайлшгүй одоо авах ус өрөхгүй л асуудал. Тэр 2014 оны 12 дугаар сарын 26-нд ерөнхий захирлын тушаал гараад хямралын эсрэг арга хэмжээ авах төлөвлөгөө батлагдсан шүү дээ. Тэр дагуу авсан арга хэмжээнүүд өнөөдөр ер нь хэр үр дүнгээ өгч байна? Хэр оновчтой байж чадчихна? За энд бол одоо бид нэг цаг үеийн олсон арга хэмжээ байжээ гэдэг бол тийм энэ бол харагдаж байгаа. Жишээлхэн бол бид нэр төлшний дизельний төлшний зардлыг бол 1.7 тэрбумаар бууруулж чадсан байна. Захиргааны зардлыг 5.3 тэрбумаар бууруулж чадсан байна. Гэхмэслэн одоо бидний авсан арга хэмжээнүүд бол бас нүдэ олсон. Үйлдвэрлэхийн үйл ажиллагааг бол ямар нэгэн хэмжээгээр бууруулахгүйгээр ингээд зохицуулаад явах боломжтой нөөцтэй байсан байна гэдгийг харуулсан одоо ийм алхмууд болсон. Мэдээж эдийн засгийн хүндрэлтэй байдлаас гарахад үйлдвэр компанийн хувьд өөрийн өртөг зардлаа бууруулах асуудал энэ чухал шүү дээ тий. Тэгэхээр манай компанийн хувьд өнөөдрийн байдлаар яг зис молибдений бажимлын өөрийн өртөг хэд байгаа вэ? За 15 онд бид нэр өөрийн өртгийг зисэн бажимлын 1 тонн өөрийн өртгийг бол 5,569 доллар байхаар төлөөсөн байна. Өнөөдрийн байдлаар хагас жилийн 6 сарын дараах байдлаар үзэхэд бол 5200 болсон байна. Өөрөөр хэлбэл 1 тонн зэсийн өөрөө өртгийн хэмжээ 365 долллараар одоо багассан ийм байдлаар дүн харагч байна. Энэ хэмжээгээр одоо үүний үр дүнд л одоо бид нэр ямар нэгэн байдлаар үйлдвэрлэх үйл ажиллагааг төлөвлөгөө нормыг биелүүлээд жигдүүл ажиллагаагаа алдахгүй ингээд явж байгаа асуудал. Эхний зах зээл дээр зэсийн үн таагүй байгаа энэ үед компани цаашид дахиад ямар арга хэмжээнүүд авах вэ гэж сая бас тушаал гарна гэж энэ тухай та дахиад тодруулчихгүй юу? Ер нь ажлагчдын цалин өсөхийг хөдөлгөх болов, оронтойгоо цөөлөх болов гэсэн асуулт заашгүй энэ нөхцөл байдлаас хариулт хүлээгээд байж байгаа гэж тийм. Ер нь бол тухай үед зэсийн 8000 хүрч явах үед бид нар бас болцооны хэрэг нийгмийн асуудлуудыг шийдээд шийдсэн
тодорхой шийдлүүд гаргасан юм байдаг. Өнөөдөр бол одоо тэр хэмжээгээр явах боломж. Ер нь бол манай үйлдвэрийн чинь үйл ажиллагаа бол шууд одоо зөвхөн үнтэй хамааралтай л байдаг. Дэлхийн зах зээлийн одоо зарчим шүү дээ. Зах зээл дээр үн ямар байна түүнээс хамаарч орлого одоо хэмжигддэг. Тэрний хэмжээр олсон юмныхаа хэмжээгээр бид нэ зарлага гаргаж ингэж л явах хэрэгтэй. Уян хатан байж зохицож ингэж ажиллахгүй бол хуучин байсан шигээ одоо өрлөгн нэлен тийм өрлөгн байдалтай байсан. Тийм байдлаар одоо бид нэр цаашид яваад байх боломжгүй. Гэхдээ одоо бидний энэ шинэ удирдлага гэж ярьж байгаа бидний үед бол ер нь ажлынхаа цалинг болж өгөх хүндэхгүй байх. Ер нь оронтойгоо цөөрүүлэхгүй байх гэсэн ийм одоо зарчим барьж ажиллаж байна. Тэр хэмжээгээр одоо бид нэр ямар нэгэн оронтойны цомтгол хийх юм уу? Цалин хөлс бууруулсан ийм алхам хийгээгүй. Ер нь бол яг энэ дэлхийн нийтийн зах зээлийн зарчмаар бол ер нь ижил төстэй босод үйлдвэрүүч гэсэн үйлдвэр зарим үйлдвэрүүд хаалгаа барьсан түүх байгаа. Манайхан бол бүгд одоо мэдээлэл сайт байдаг учраас сонссон байгаа. Хаанахан ямар үйлдвэрүүд хаалгаа барьсан оронтойгоо цомтгосон. Одоо манай ч гэсэн оюутлагаа гэж байж байгаа. Бид хүн бинтжил байгаа. Тэгэхээр бид бол ингээд одоо олон жил ингээд яваад ирсэн. Ер нь үн унаа цаашаа 4500 хүрэх одоо тийм прогноз ус байгаа. Тэгэхээр тийм нөхцөлд бол би түрүү чи ярьсан энэ хямралын эсэх програмынхаа дагуу 500 долллараа буухад ямар арга хэмжээ авах вэ гэдэг ийм шатраа сайшаа байж байгаа. Төлөвлөсөн байж байгаа. Тэгэхээр одоо 4500 болоход одоо өмнөх үнээс энэ чинь 25 одоо 6000-аар бодоод үзэхэд 25% буурчж байгаа юм чинь. Ер нь ингээ харьцуулаад үзэхэд бараг 25% хүртэл одоо оронтой цөөлөгчөөд юм тийм алхам хурц магдгүй болжгүй. Гэхдээ одоо Монгол улсууд амны үйлгээс ашигтай мөлий гэдэг муу юм одоо ярилц өгнөд яах вэ? Бид бол тгий гэсэн бодлол алга байна. Эцсийн одоо тэрүүндээ тултал одоо наагуур нь авчлах нь бүхэл эдийн засгийнхаа арга хэмжээнүүдийг авна. Өртгөө бууруулах арга хэмжээнүүдийг авна. За магадгүй тодорхой хэмжээгээр шууд үйлдвэрлэлийн бас зарим нэгжүүдийг нийгмийн цаг хүчтэй юм уу? Одоо соёлын ордон спорт ордон соёл гэдэг юм уу тодорхой хэвч 14 хоногч байт юм уу сараар хүмүүсийн намраагад сул дохстын цалингийн олгоод энэ зууны намрын тааламжтай үед бас хүмүүс маань амраа дээрх орон нутгатаа очиж амжилтгүй хүмүүс нь амраа амралтаа хугацаанд яваад ирэх гэсэн иймэрхүү одоо хэсэгчлсэн ахмууд авч болох юм болох юм. Гэхдээ тэр болгон бид нэр яарад юуны өмнө хүмүүсээ цөөлөх цалин бууруулах асуудал энэ бол хамгийн сүүлчийн дараах хэмжээ. Тэрүүн дээр одоо хүрх бодол одоо биднээс таалах. Тийм учраас өнөөдрийн хувьд бол байгаа бас нойз олзуугаа ашиглаад ингээд цаашаа ажиллаад явах юм л бодолтой. Ер нь дэлхийн бусад орнуудын уул уурхаан ажил төстэй өвөлдөр компаниудад яг энэ тохиолдолд ямар арга хэмжээ авдаг бол туршлагын судлал. Тийм бид нар ч гэсэн бас бусад орнуудын төсийн үйлдвэрлэлүүд одоо ийм үед хүндрэлтэй үед ямар арга хэмжээ авч байгаа бас үзэж харж л байна л да. Юуны өмнө бол оронтой нэмэх асуудлыг бол шууд зогсоодог. Ямар нэгэн ажлын байрыг шинээр бий болгох эсвэл одоо хүн давхардуулж ажилд авах тиймэрхүү асуудлыг шууд зогсоож байна. А дээр нэмээд энэ хямралтай үед бол үндсэн хөрөнгө юу үйлдвэрлэлийн сайшгүй хэрэгцээтэй технологийн бараанаас бусад зүйлсүүдийн худалдаа авалтыг шууд зогсоож байна. Тэгэхээр энэ жишгүүдийн дагуу бид нар бол энэ арга хэмжээнүүдийг авна. Тэрэн хүмүүсийн оронтой цөлхөөс өмнө хүн нэмэхгүй байх асуудлыг бол таслан зогсооно. Тийм учраас бол энэ үйлдвэрлэл одоо манад бас түрүү хямралын эсрэг төлөвлөгөн дээр бол тодорхой язгаараа тэлсэн байгаа. 5500 байвал ямар хувь авах вэ? 5100 байвал ямар хувь авах вэ? 6000 байвал ямар хувь авах вэ гэд. Энэ төлөвлөснөхөө дав. Дээр нэмээд бусдын адил бас бүтэмжээ яаж дэвшлүүлэх вэ? Яаж илүү өөр ашигтай ажиллаж болох вэ? Энэ одоо байгаа оронтон дээр яаж өөр ашигтай ажиллаж болох вэ? Яаж бүтэмжээ дэвшлүүлэх вэ? Өртгөө яаж боруулах вэ гэдэг дээр дахин эргэн харах ийм зайлшгүй шаардлага байгаа. Дээр нь өргөө зардал ялуулах одоо боруулах. Өргөө зардал гэлтгүй ер нь бол одоо бас өмнө гарч исэн бас төвшүүлэх хүч зардлуудыг одоо хамгийн болцооны хэмжээнд бууруулах чиглэлээр бол ажлууд зохиож байна. Сая хэллээ одоо бид нар холбоо харилцааны зардлыг бол 15% орчим хувиар одоо бууруулъя. За дээр нэмээд энэ бензин тас одоо машин техникийн зардлыг бас бууруулъя. Машингийн өдрийн зохион байгуулах арга хэмжээ авъя. Үйлдвэр дээр одоо
цаашгүй одоо онцгой тохиолдолд ашиглах зардлаас мөсдөр одоо ингэж хөмөх чиглэлээр бол аргамж аваа гэсэн энэ төлөвлөлтийг хийж байна. Аа тэгээд бусад одоо бид нартай харилцдаг уламжлалт харилцаатай хүмүүстээ бас энэ нөхцөл байдлыг бас тайлбарлаж ойлгуулж хэлий. Аа бид нар бол Эрдэнэ төлөвлөлт бол зөвхөн энэ Эрдэнэ хотны биш улс орны төсвийн хэмжээнд ч гэсэн бид нар бас нэлээд нөлөөт ийм үйлдвэрлэдэг. Бид нар энэ жил төсвийн төлөвлөгөөнд бол энэ засгийн өмнөөс болоод төлөвлөснөөс бол 100 орчим тэрбум төгрөгийн төсвийг төлөвлөрүүлж чадхааргүй. Энэ бол биднээс үл хамааран тийм засгийн өмнөөс хамааран ингээд ийм дотогдол одоо бий болох гэж байна. Бидний өөрсдийн төлөвлөсөн төсвөөс гадна төлөвлөсөн одоо орлого бол бас тодорхой хэмжээнд бий үнэ. 50-60 тэрбумаар одоо буурч байна. Одоо эхний хагас жилийн байдлаар. А энэ уналт одоо цаашаа өргөжлөх юм бол тэрнээс хэцүү байдалч бий болно. А төвөнд бол одоо бэлтгэлтэй байх нь одоо бидний өнөөдрийн гол үйл ажиллагааны одоо чиглүүлж байна гэж ингэж үзэж байна. Түүнээс гаднаас худалдан авах үйл ажиллагаанд хямд өртгөөр худалдаж авах бараг өртгөнө ойлгохоор юм судалгаануудаас хийгдчихлээ байх та давхар. Яг өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол компани дээр бол зах зээл маркетингийн судалгааг алуулах хийж үйлдвэрлэгчээс шууд худалдаа авах эсвэл одоо зах зээлийн үнэнд одоо орд тусан тэрлүү одоо чиглэлсэн тийм худалдаа авалтыг хийх ийм чиглэлээр нэлийн ажил хийсэн. Өнгөрсөн хугацаанд бол бид нар нийтдээ бол одоо жил 6 сарын хугацаанд бол 40 орчим сая долларын одоо тийм худалдаа авалтын хэмжээ гаргажээ гэсэн юм дүн бол гарсан байгаа их нэг шинэ байдлаар. Бидний ярилцсан хугацаа өндөрлөгд өгчин гэж эсвэлийн асуултаа тавьж байна. Эрдэнэ төлөвлөр ер нь ашиглалтанд орсноос хойш хугацаанд зөв үн хамгийн баггүй хизээ байсан юм бэ? Тухайн үед манай үйлдвэрээс ямар аргамж авч яаж талж гарч ирсэн бол одоо 1999-2000 оны үед бол зөв үн 2000 орчим доллар байхад бол бас үйлдвэр болцооны хэмжээ ажиллаж байсан шүү дээ гэсэн юм ойлголттой байдаг. Гэтэл өнөөдөр бол энэ 5000 орчим дээр та нар юу хямрал яриад байна гэсэн ийм ойлголтыг хүмүүс ярьж байна. Гэтэ өнгөрсөн 10 хэдэн жилийн хугацаанд манай өөрийн эдийн засаг бол тодорхой хэмжээнд өссөн. Манай эдийн засаг 10 дахин өссөн. Үнэтэй холбогдуулаад бүхэл одоо үйлчилгээ, цадин хөлс, бусад үнний хувьд бол асар нэмэгдсэн. Тэр хэмжээгээр нэмэгдсэн. Тэр утгаараа бол бидний зардал бол одоо бас өндөрсөн. Энийг бол одоо бас зөв ойлгуулах хэрэгтэй. Тэгээд энэ хугацаанд бол төрүүний засийн угаасаа рекорд дүн нь 11 онд байсан юм. Тэгээд 11 онд бол бас тодорхой хэмжээний ажлуудыг шийдсэн. Технологи шинжилгээний чиглэлтэй одоо бусад чиглэлийн ажлуудыг нэлээ шийдсэн. Одоо бол энэ хугацаанд бол бид нар ямар нэгэн технологи шинжилгээс илүү яг одоо өнөөдрийн үйл ажиллагааг яаж бүр ашигтай болох вэ гэдэг тал руугаа л өдөө анхаарч байна. Тэгэхээр доктортой тийм. Тэгэхээр өрсөлдөгчд нэмэгдсэн, зах зээлийн зарчмаар ажилладаг болсон энэ хугацаанд өнгөрсөн одоо 30 хэдэн жилийн хугацаанд өнөөдрөх шиг бас ийм хүндрэлтэй үед бол байсан. Түүнийг бас Эрдэнэ төлөвлөлт тодорхой хэмжээнд давж гарч ирсэн. Одоо ч гэсэн бас бид нар бол энэ нөхцөлийг бол давж гарна. А гэхдээ бол энийг бас бусдтай ойлголцож. Яг гэвэл бид нартай харилцдаг, үйлчлүүлдэг, бид нарт одоо үйлчлдэг маш олон байгууллагууд байна. Би түрүүн зөвхөн улсын төсвийн тухай ярьсан. Төсөв гэдэг нь бол эргээд сургуулийн мөлгийн асуудал гэсэн. Тэгэхээр яг тийм байдлаар бол бид нар бол ингэж бас энийг ингэж ярилцсан зүйтэй байна. Өнөөдөр бол зөвхөн энэ бол Монголд биш дэлхийн нийтээрээ зөвхөн бас ийм хэмжээнд байна гэдгийг л мэдээлж байгаа. Ер нь бол баялаг бүтээгч уургачт маань хүн нэг бүр манай компани ажилтны бүр бас энэ нөхцөл байдалд ухамсартай ажиллаж тийм хүн болгон бас ажилтаа үр бүтээлтэй хандаасаа гэж би бодож байна. Тэгээд бидний урилгыг хүлээж авч цаг үеийн асуудлаар нээлттэй ярилцсан. Та хоёртаа баярлалаа. За баярлалаа. Эргэн үзэгчдээ Эрдэнэ телевизийн цаг үеийн тодорхойлог ярилцлага маань энд бүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулж бүгдэд хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзлаа. Түр баяртай.